жилд дунджаар 1 тэрбум орчим хүн олон улстай аялдаг гэсэн тооцоо байдаг. Эдгээр 1 тэрбум жуулчдаас хамгийн олон аялагчтай тоо баруун улсын тухайд бүгд найрамд хэлэр дадуулс Америкийн нэгдсэн улс, Герман, Их Британь, Канада, Австрали, Итали гээд орнууд ордгоо. Тодорхойлбол жуулчдын аялдаг хамгийн зориг өхий газар бол Европын орнууд бөгөөд олон улсын жуулчтай л орнуудад ямар хэмжээгээр 2013 оны байдлаар зорчсон байдлыг харах юм бол Европ төвд 563 сая, Америк төвд 168 сая, ойрох орнуудын орнуудад 52 сая, Африк орнуудад 56 сая, Аз номхон талын орнуудад 248 сая жуулчин оцсон гэдэг судалгааг Дэлхийн аялал жуулчлалын байгууллагаас гаргажээ. Тэгвэл эдгээр улс орнуудаас хамгийн олон жуулчин буюу 83 сая жуулчин хүлээн авснараа Франц улс Дэлхийн топ зорилго бүхий газрын жагсаалтын 1-р байранд оржээ. Харин хамгийн ихээр аялсан зорилго бүхий хотыг танилцуулбал 1-р Бангкок, 2-р Лондон, 3-р байранд Парис хот тус эзэлсэн байна. Харин жуулчдыг зорилгоор навч үзэх юм бол 52% нь амралтын үеэрээ чөлөөт цагаа өнгөрүүлэх зугаа цэнгэлийн зорилгоор, 27% нь эрүүл мэнд шашин шүтлэг болон найз нөхөд хамаатнуутайгаа уулзахаар тус улсыг зордог бол, 14% нь бизнес болон ажлын шаардлагаар үлдсэн 7% нь тодорхой шалтгаангүйгээр жуулчлагдаж гэдэг судалгааг өгчээ. Өнгөрч оны байдлаар аялал жуулчлалын салбарт 1.4 их наяд ам долларыг зарцуулсан. Энэ нь өдөрт 3.8 тэрбум ам доллар гэсэн үг юм а. Аялал жуулчлалын салбарт мөнгө зарцуултаараа манай урт хуршийн жуулчдад 129 тэрбум ам доллар зарцуулснаар 1-р байранд орсон. Нийт жуулчлсан хятад иргэдийн 91% нь Азийн орнуудад аялсан төдийгүй үүнд Сингапур, Малайз, Хонконг, Тайвань, бүгд найрамдах Солонгос улс, Япон болон Америкийн нэгдсэн улсууд тус тус орж байна. Дэлхийн ихэх жуулчдын хувь жуулчлалаа явуулах гол тээр нь онгоц байдаг. Тэгвэл олон улсын агаарын тээврийн байгууллагын мэдээлж байгаагаар 2013 оны байдлаар 3.1 тэрбум олон улсын болон дотоодын жуулчин онгоцоор зорчжээ. Ингэхдээ 36.4 сая нислэг үлдсэн байна. Харин манай монгол жуулчдын хувьд ихэвчлэн Европын аялал буюу Австри, Итали, Франц улсад аялах сонирхолтой байдаг. Ингэхдээ дунджаар 6.3 сая төгрөг зарцуулдаг байна. Түүнчлэн бүгд найрамдахтад ардуул Солонгос, Япон, Тайланд болон Катар гэсэн Азийн орнуудад төлхөө аялдаг гэдэг судалгаа гарчээ. Тэгвэл 2013 оны байдлаар манай улсын 183,029 иргэн гадны улс орнууд руу аялсан төдийгүй нийт аялагчдын 13% нь жуулчны компаниар дамжуулан, 87% нь өөр аяллаа зохион байгуулсан бөгөөд дундаж дүнгээр гадаад зорчих хугацаанд хийсэн төлбөр тооцооны 81% бэлэн мөнгөөр 19% карт ашиглан гүйцэтгэдэг гэсэн дүн гарчээ. Харин манай улсыг зорин ирж байгаа жуулчдын хувьд 2013 оны байдлаар 475,917 жуулч ирж аялал жуулчлалын салбарт хувь нэмрээ оруулсан байна.